За Сайн уу? Өнөөдөр өнөөдөр юу ингээл амар гоё сэргэлэн сарсан бохгүй юу? Нар хэртэн гэж хартан гэдгийг хараад байд амар цэрсэн бохгүй юу? Тэгээд ингээл за за эрт босцсон юм 6 авгаа босцсон юм гоё гоё гэж бодоод нэг л их дураараа ишээ аваад энэ буудан дээр сууж исэн бохгүй юу? Одоо энэ бид нанд цаашаа. Энэ буудан дээр ингээд сууж исэн. Тэгсэн чинь энэ дээрээс нэг юм унаад ирдیں۔ Юу юм гэсэн чинь энэ заа. Бүр мангар том юм, бүр мангар том. Ийм том юм бүр манай бурхны хамар дээр тогтчих ингэ боддоо. Йоо бүр амар заяо. Тэгээд ёо fuck you гэж бодоод би юу вэ гэж яасан чинь аваад шүрүп нь мултраад унсан байд юм байна. Тэгээд одоо ингээд файл дээр цэцэгнээсээ хараад байна та. Тэгээд бас энэ талаас бас нилээ юм яад байсан. Нилээ юм унжсэн бохгүй юу? Одоо жишээлбэл тэр цагаан юмтай юм бас унжсэн бохгүй юу? Энэ бурхан бурхан юус унж байгаагүй. Тэгээд энэ болохоор амар юу яагаад юу яагаад энэ энэ дээр эсэсэн одоо энэ агааз миний яг энд зөө би энэ яг энэ энд суужсэн чинь гээд яг тэр бурхны яна тэр бурхны маань хамар дээр ундын да ёо. Тэгээд бид 4700-аар унгаа авч уусан шигээ л явсан. Тэгээд тэгээд бүр айн үнээр амар юм байл шүү. Тийм учраас хүмүүс маань жоохон бурхан бурхантай бол толгой дээрээсээ таахгүй бити яагаар юм би зүгээр гэж харуулахгүй. Тэгээ баяртай.